Миний гэр солонгос барааны дэлгүүр. Удахгүй болох гэж байгаа баяруудыг өгтөн зарим бараандаа 10-60 хувийн хяндрал зарлалаа. Манайх 1,000-2,000 нэр төрлийн чанартай гэр ахуйн бараа бүтээгдэхүүнийг бүгд найрамдах солонгос улсаас шууд ямар ч дамжлаггүйгээр оруулж ирдэг юм аа. Ахуйн хэрэгцээнд болон баярын үеэр бэлгэн дөгөх чанар сайтай боломжийн үнэтэй бүтээгдэхүүнүүдийг та бүхэнд санал болгож байна. За хэмжээний хувьд бол одоо төрөл бүрийн сонголттой хоолны тогоо болон одоо хайрлын тавгнууд байна. Эдгээр нь яг солонгосын үйлдвэрийн чанартай бүтээгдэхүүн байгаа. За тагны хувьд бол одоо дивэрдгүү ингээд тавихад бол бас өөр дээр төшүүрэхтэй. За мөн материал нь бол одоо ширмээр хийгдсэн алмазн бүрэлдэхүүнтэй учраас хоол хийх явцад наалтахгүй гэсэн үг. Цэвэр шаазан материалтай халбах сэрэ болон хоол амтлагч хийдэг сав. Мөн Япон шаазан аяг тавг. Бороро брендийн халддаггүй хагардаггүй хүүхдийн аяг. Мөн баг насны хүүхдийг хаалга розетик, ширээний булан тохой шургуулганд гараа хавчгаас хамгаалах хэрэгслүүд. Зурагдж, элэгдж хагардаггүй, мөн бактери үүсгэдэггүй гамбан зулан. Жигнүүртэй сав. Мөн бууз наалдуулдаггүй зориулалтын дэвсгэр том жижиг сонголттой байна. Тэгвэл манад йога болон дасгал хийх зориулалтын дэвсгэр 4 м, 5 м, 6 м-ийн сонголттойгоор худалдаалж байна. За миний гэр дэлгүүрт бол бүх одоо хэрэгцээт бараа бүтээгдэхүүнүүд байна. Жишээ нь энэ бол их сонирхолтой бүтээгдэхүүн. Энэ бол одоо индүү байгаа. Энийг бол яг хувцсны одоо индүүдлэх шаардлагатай хувцс өмсөн тохиолдолд бол зүгээр цацгад буцаад ингээд хэнийчдэг байгаа. Ялангуяа офисын ажилтай болон урлагийн одоо хүмүүст бол яг ингээд үрчээсэн хэсэг рүүгээ цацгад яг индүүцсэн юм шиг буцаад хэнийчдэг юм бүтээгдэхүүн байна. Солонгос улсад үйлдвэрлэсэн оригинал шампунь болон химийн орц багтай шүдний оо. Мөн тоос тогтоодгүй цэвэрлэгээний салфейдэг. Мөн манай дэлгүүрт эмэгтэйчүүдэд зориулсан байгалийн гаралтай анар, хүн орхоод хар сармсны коллагентай, витаминтэй цай болон бэлтэмлүүд. Ирчүүдийн бугын цусан эврийн бэлтэмлийг худалдаалж байна. Солонгос бараа бүтээгдэхүүн чанартай хэрнээ хямд үнэтэй байдгийг та бүхэн аль хэдийн мэдэх болсон. За жишээ нь эдний дэлгүүрт байгаа энэ хувц цайлагч бол одоо мэдээж сайхан үнээр оруулна, мөн хувцыг зөөлрүүлнэ. Гэхдээ энэ бол 30,000 төгрөгийн үнэтэй байж байна. Энэ оныг дуустал манайх зарим бараандаа 10-60 хувийн хямдрал зарласан тул та бүхэн яараарай. Манай хаяг Баян гол дүүрэг, Гөгшүү цамхагийн баруун талд 39-р байр, Минигэр солонгос барааны дэлгүүр. Мөн Минигэр 2-р салбар, Баянзүрх дүүрэг 13-р хороолол, Алдуртын автобусны буудлын дэргэд байрлаж байна. Минигэр солонгос барааны дэлгүүр.